Сайн байцгаана уу? SMM-ийн хамар хоолой чууган зай байна. Өнөөдөр та бүхэндээ хамар дайврын цочмог үргэлжлэлийн талаар зөвлөгөө мэдээлэл олгоно. Хамар дайврын цочмог үргэлжлэл нь ихэвчлэн ханиадны улмаас үүсдэг хамрын дайвар хөндийн үргэлжлэл бөгөөд дээрх үргэлжлэлийн үед хамар битүүрэх, хамраас ногоонус гарах, хамрын өнөрлөг мэдрэмж алдагдах, амтлах мэдрэмж алдагдах, хамраас эвгүй өнөртөх мөн хэсэг газрын өвдөлтийн шинж тэмдэг болох дух болон хацрын хөндий тэгээ мөн нүдний хооронд чинэрч өвдөх зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Ямар хүмүүс хамар дайврын өрөвслөөр өвдөх эрсдэл хамгийн өндөр байдаг бол? Мэдээж дийлэн шалтгаан нь вирусын халдвар байдаг учраас олон нийтэд харьцдаг үйлчлэгээний салбарын ажилчид, дархлаас улирсан хүмүүс, мөн архаг тамхичид, астм, хамрын харшил, хамрын таславчин эмгэгтэй хүмүүс өвдөх эрсдэл өндөр байдаг. Тэгвэл эмчээ дээрх өрөвслийн үед гэрийн нөхцөл тэмдэглэх боломжтой юу? Мэдээж боломжтой. Бидний мэдээг ханиадны үед авдаг арга хэмжээнүүдийг авснараа 7-10 хоногийн дотор бүрэн эдгэрэх боломжтой байдаг. Хамрын амьсгалыг чөлөөлөх нь хамгийн чухал учраас хамрын салт бөөнг байгаа тохиолдолд цаслах цацаж хамрыг онгойлгож болно. Мөн далайн тавсны усмалаар хамрыг угаах, өрдийнхөөс илүү халуун бүлээн шингэнийг ойр орхон уух, орчны агаарыг чийгшүүлэх, унтаж байгаа дэрийг өндөрлөх, халуун бүлээн шүршүрд орсноороо хамрын дайвар хөндийн даралтыг докторжуулах зэрэг арга хэмжээг авч болно.